Хараар миний найдвар. Харвард сургууль төмний найдвараа гэж. За хажид хоёр тийшээё. За шагаа хөө хаагур явна вэ? Гатараад ирлээ. За. Гэхдээ зам гэж там болж. Наашаа ирсэн чандагны талбар явхад чанга болсон байх шүү. Хэлээд яах вэ? Энэ элэг бүр авчихаалтлаа. За, хот орноор сонин сайхан. Сони ихтэй байна. За. Сонгуул болох гээд л. За. Бужигнаад л. Авьяаслаг монголчууд ч гэдэм болж байна. За. Бүх ордомны урлаг спортын их наадам гэдэг шиг л юм болж байна. Хөөш. Энэ сонгуул гэснээс манай нутагт одоо хэн дэвшиж байгаа юм бэ? Сонсоогүй мө та хоёр. Оюун эрдэнэгээд яста янзын гой хүүхнээр дэвшиж байгаа шүү дээ. Оюун эрдэнэ. Нилээн сонсноор багч нь вэ? Хүүхэн сайн мэдгэрээ мөнгөө сайн мэдэн дээ. Оюун эрдэнэ. 10 жилд нэг ширээн дээр хамт сууж байлаа. Оюун эрдэнэ Тэгэхгүй ядгийн. Эдэр залуу наснд нь эхнэр чин болъё гэд намайг гуйж байлаа. Оюун эрдэнэ үү? Тэгэхгүй ядгийн. Эцэг төгсгөлд би нүргөг. Тэгээ эрдмийн ном бараадаад хотбараацсан да. Ингэж ярихаас ичээч. Бичихгүй бодлоо ярих юм а чи. За та нар стандууны ээжүүд яриаг нь болж тээ. Та нар оюун эрднийг мэдтгүү мө? Тэр чи манай нутгийн залуу штэ. Яга бэрхийн? Бэрхийн. Тийм. Чи бол бүр сайн танинд. Яг 10 төгсөнгүүтээ захиргаанд жижүүр хийжсэн нэг нүдэн дулаахан залуу санахгүй нөө. Сүүлд нь дэлхийн зүүнд ажиллаж исэн лувсан намсруугаа хүүг яриад байгаа юм уу? Манай бэрхийн оюун эрдэнэхийг яриад байсан юм уу? Оюун эрдэнэ ах чинь шууд Харвард явсан шүү дээ. Тэгсэн төгсөөд ирсэн байлээ хөөе. Хүш. Би одоо худлаа сонссног уу юу? Энэ Монголд чи Харвард төгсөн 2 хүн байдаг гэж сонссон үнэ. Тэр чинь ёстой үнэ. Миний дууснаар улсын ерөнхийлөгч нэг төгссөн урдаа барих гадууга оюун эрдэнэх нэг явсан юм байна. Бацар байна гэж. Мөнгөө чи юу нэ? Тэр яг үү. Ой, бүү ирж идам. Манай хинтийч үч өнгөтэй байх нь да энэ жил. Ястай. Улс төрд оюун эрднийг улсын наадамд оюун болдгоо дэмжнэ. Хин цаг ирж байна да. Улсын их хурлын сонгуульд Хинтээ аймгийн 41-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч лувсан намсрын оюун эрдэнэ бид зүтгэн хамтдаа хөгжин. Оюун эрдэнэ ах чинь шууд Харвард явсан шүү дээ. Тэгсэн төгсөөд ирсэн байлээ хөөе. Хүш. Би одоо худлаа сонссног уу юу? Энэ Монголд чи Харвард төгсөн 2 хүн байдаг гэж сонссон үнэ. Тэр чинь ёстой үнэ. Миний дууснаар улсын ерөнхийлөгч нэг төгссөн урдаа барих гадууга оюун эрдэнэх нэг явсан юм байна. Бацар байна гэж. Мөнгөө чи юу нэ? Тэр яг үү. Ой, бүү ирж идам. Хараар миний найдвар. Харвард сургууль төмний найдвараа гэж. За хажид хоёр тийшээё. За шагаа хөө хаагур явна вэ? Гатараад ирлээ. За. Гэхдээ зам гэж там болж. Наашаа ирсэн чандагны талбар явхад чанга болсон байх шүү. Хэлээд яах вэ? Энэ элэг Нилээн сонсноор багч нь вэ? Хүүхэн сайн мэдгэрээ мөнгөө сайн мэдэн дээ. Оюун эрдэнэ. 10 жилд нэг ширээн дээр хамт сууж байлаа. оюун эрдэнэ. Тэгэхгүй ядгийн. Эдэр залуу наснд нь эхнэр чин болъё гэд намайг гуйж байлаа. Оюун эрдэнэ үү? Тэгэхгүй ядгийн. Эцэг төгсгөлд би нүргөг. Тэгээ эрдмийн ном бараадаад хотбараацсан да. Ингэж ярихаас ичээч. Бичихгүй бодлоо ярих. Бүр авчихаалтлаа. За, хот орноор сонин сайхан. Сони ихтэй байна. За. Сонгуул болох гээд л. За. Бужигнаад л. Авьяаслаг монголчууд ч гэдэм болж байна. За. Бүх ордомны урлаг спортын их наадам гэдэг шиг л юм болж байна. Хөөш. Энэ сонгуул гэснээс манай нутагт одоо хэн дэвшиж байгаа юм бэ? Сонсоогүй мө та хоёр. Оюун эрдэнэгээд яста янзын гой хүүхнээр дэвшиж байгаа шүү дээ. Оюун эрдэнэ. За та нар стандууны ээжүүд яриаг нь болж тээ. Та нар оюун эрднийг мэдтгүү мө? Тэр чи манай нутгийн залуу штэ. Яга бэрхийн? Бэрхийн. Тийм.
Чи бол бүр сайн танинд. Яг 10 төгсөнгүүтээ захиргаанд жижүүр хийжсэн нэг нүдэн дулаахан залуу санахгүй нөө. Оо, сүүлд нь дэлхийн зүүнд ажиллаж исэн лувсан намсруугаа хүүг яриад байгаа юм уу? Манай бэрхий оюун эрдэнэхийг яриад байсан юм уу?